сак видео үзүүлж байна. Манай гаригийн тухай итгэмээргүй 20 баримт. Бид төрөл бүрийн их усрөөс дэлхийн ертөнцийн талаар маш олон зүйлийг мэдэж авдаг хэдий ч ертөнцийн сонин сайхан дундаршгүй лээ. Ганцхан цайны халбаг зөгийн бол 12 зөгийнийг бүхэл амьдралын хөдөлмөр гэдгийг та мэдээгүй л үсттэй. Ингээд гайхамшигтай үзэгдлээр баян дэлхийн ертөнцийн талаар сонирхолтой баримтуудтай танилццгаая. 1. Авраг загаснаас илүү селфи олон хүний амь насанд хүрдэг. 2015 оны 9-р сард 66 настай жуулчин Таж Махалын ойролцоо селфи хийх гэж байгаад шатнаас унаж амиа алдсан байна. Нэг жилийн дотор дунджаар 12 хүн селфи хийх гэж байгаад амиа алддаг бол авраг загас жилд 8 хүний амьд хүрдэг байна. 2. Амьдэрч байсан цаг хугацааг нь авч үзвэл тиранозавр стегозавртай биш хүнтэй илүү ойр. Стегозавр ба тэдний өвөг болох аллозавр, апатозавр зэрэг нь ойролцоогоор 155-аас 145 сая жилийн өмнө амьдарч байжээ. Харин тиранозаврууд 67 сая жилийн өмнө амьдарч байсан гин. Өөрөөр хэлбэл стегозавр болон тиранозаврын хооронд 83 сая жилийн зөрүү байна. Одоо үргэлжилж байгаа кайнозойн иргэн 66 сая жилийн өмнө эхэлсэн бөгөөд энэ үеэс орчин үеийн оюун тухайн хүн үүссэн ажээ. 3. Онгоц өмнөхөөс илүү удаан нисдэг болсон. Өнөөдөр Нью-Йоркоос Хьюстон хүртэлх шууд нислэг хийхэд 4 цаг шаарддаг. Харин 1973 онд энэ нислэг 3 цагийн дотор хийгддэг байжээ. Учир нь энэ хугацаанд түлшний үн нэлээд нэмэгдсэн бөгөөд удаан нисэх нь түлшний хэрэглээг багасгаж зардлаа хэмнэх боломжтой хэмээн нислэгийн байгууллагын үзсэн байна. 4. Гэр орноо цэвэрлэх нь нэг хайрцаг тамхи татсантай ажил эрүүл мэндэд хортой. Ахуйн цэвэрлэгээний бодисд агуулагдах төрөл бүрийн химийн бодисыг үнэрлэх нь амьсгалын бактерийн өвчин тусах магадлалыг 43% нэмэгдүүлдэг байна. Химийн бодис нь амьсгалын замын салст бүрхөвчийг гэмтээдэг бөгөөд үйл ажиллагаанд нь саад учруулдаг ажээ. 5. Дэлхий дээрх бүх төрлийн алимыг амсаж үзэхэд 20 жил шаарддаг. Дэлхий дээр 7500 төрлийн алим байдаг гинэ. Харин 20 жил гэдэг 7300 өдөр гэсэн үг юм. Тиймээс бүх төрлийн алимыг амсахын тулд танд 20-с илүү жилж шаарддагдах магадлалтай. 6. Орчин үеийн дарсны хундаг өнгөрсөн үеийнхээс 7 дахин том болсон. 18-р зууны ихэнх үед нэг дарсны хундаганд 66 мл дарс ордог байжээ. Харин орчин үед бараг хагас литр дарс багтахаар аяган дарсыг ухвалсан. Тиймээс сүүлийн 300 жилийн дотор аяганы хэмжээ 7 дахин томорсон байна. Ялангуяа сүүлийн 20 жилд дарсны хэрэглээ ихснээр өөрчлөлт их оржээ. 7. Нэрээрээ дуудуулдаг үнэ жилд 258 литрээр илүү сүү өгдөг. Эрдэмтэд үнэнээс илүү их сүү авах хэлбэр аргыг зааж өгч байгаа бөгөөд энэ нь үнэгээ ямар нэгэн нэрээр дуудаж, ээлж, халамжилж байх хэрэгтэй гинэ. Нэрээрээ дуудуулж байгаа үнэ илүү тайван байдаг гинэ. Мэдээж тайван байх нь сүүний гарцанд асар их нөлөөтэй ажээ. 8. Нэг харандаа 56 км урт зураас зурч чадна. Дундаж хэмжээтэй харандаа нь 56 км зураас эсвэл 45,000 үг бичиж чадна. 9. 2500 жилийн өмнө Хятадд хутгийг мөнгөний оронд хэрэглэж байсан. Манай эртний өмнөх 600-аас 200 оны үед оршин тогтнож байсан Жоу улсын үед мөнгө гэж байдгүй байсан учраас хүрэл хутгийг мөнгөний оронд ашиглаж байжээ. 10. Орчин үеийн зурагтны ачаар ноход хүнтэй адил дүрс үзэх боломжтой болсон. Стандарт зурагт дээрх дүрслэл секундэд 60 удаа өөрчлөгдөж байдаг. Хүний нүдний хувьд 50 гэр цурдтагаар өөрчлөгдөх нь зогсолтгүй хөдөлгөөн мэт харагддаг. Харин ноход 75 гэр цурдыг ялгаж чаддаг юм. Учир нь тэдний нүд хөдөлгөөнийг ажиглахад зориулагдсан байдаг. Тиймээс зурагт тэдний нүдэн зүгээр л анивч харагддаг болов уу? Орчин үеийн зурагт энэ асуудлыг шийдвэрлсэн учраас ноход ч гэсэн зурагт үзэх боломжтой болсон ажээ. Эннээс гадна зурагтын дэлгэц хүний нүдний төвшөнд байдаг учраас ноход зурагт үзэж чаддаггүй. Хэрвээ зурагтыг газар тавих юм бол нохооч гэсэн дуртайя зурагт үзэх болов уу? 11. Эртний Египтүүд 5000 жилийн өмнө боулинг тоглодог байсан. Боулинг 5000 жилийн өмнө Эртний Египтэд алдартай байжээ. Египтүүд том танхимд 2-2-оор тоглодог байсан гэж. Ингээд тэд 4 метрийн цайнаас нэг нь том нөгөөх нь жижиг бөмбөг шидэж тоглодог байсан гинэ. 12. Туулаа махчин амтны ялгацснаас идүүлсэн туулааг нь үнэрлэж таньж чадна. Европын туулаа 30 орчим махчин амтны хоол болдог учраас тэд амьд гарах олон арга барилтай болсонд гайх зүйлгүй.
Эрдэмтний хийсэн судалгаанаас харахад тэд өөрт аюул учруулдаг махчин амьтдын ялгдсанаас тэднийг туулаа эцсийн эсэх нь үнэрлэж мэдэрч чаддаг болжээ. 13. Дэлхий даяар зарагдж байгаа нютеллагаар 1000 хөл бөмбөгийн талбайг хучих боломжтой. Нютеллаг хамгийн анх 1940 онд үйлдвэрлэсэн бөгөөд хүүхэд томчуудын таалд нийцсэн бүтээгдэхүүн билээ. Хэрвээ жилийн дотор зарагдсан бүх нютеллаг талхан дээр түрхэж хөл бөмбөгийн талбай дээр тавьбал 1000 хөл бөмбөгийн талбайг хучих боломжтой. 14. Нэг цайны халбаг зөгийн бал 12 зөгийн насан туршийн хөдөлмөр юм. Зөгийнүүд бүхэл амьдралынхаа туршид буюу 4-5 сарын хугацаанд 12-1 цайны халбаг зөгийн бал ялгаруулдаг байна. Тиймээс нэг цайны халбаг зөгийн бал нь 12 зөгийн насан туршийн хөдөлмөр ажээ. 15. Ихэнх хүмүүс халуун болон хүйтэн усны ялгааг гоожж байхад нь олдог. Хүмүүсийн 96% нь хүйтэн халуун усны ялгааг дуугаар нь ялгаж чаддаг. Энэхүү дүгнэлтийг нэг нь дуу бичлэгийн студийн туршилтын үеэр гаргасан байна. 16. Бидний биед 0.2 мг алт бий. 70 кг жинтэй хүн 0.2 мг алтыг биедээ агуулдаг бөгөөд энэ нь цэвэр байдлаараа 10 нанолитр юм. Хэрвээ куб хэлбэртэй болох юм бол тал тал нь тэг зууны 22 мм хэмжээтэй куб үүсгэнэ. 17. Алтыг эдэж болно. Мэдээж энэ төрлийн хоол асар өндөр үнэтэй байх болно. Жишээлбэл Нью-Йоркт хавч, мөөг болон алтан навчтай хоолыг 666 доллараар худалдаж авах боломжтой. Та 24 каратын алттай хоолыг эдээд огт өвдөхгүй. Цэвэр алт нь хүний биед шингэхгүйгээр хоол боловсруулах эрхтнээр дамждаг. 18. Фламинго буцалж буй усыг ууж чадна. Эдгээр шувууд буцалм шахав халуун усыг ууж чадна. Учир нь фламинго шувууны амьдардаг нуурын ус нь ихэнхдээ маш өндөр давсны концентрацтай байдагтай холбоотой юм. 19. Жолоодох чадвараа генетиктэй шууд холбоотой. Нэгэн судалгаанаас харахад жолоомоо барих байдал нь эцэг эхийн гентэй холбоотой байжээ. Туршилтанд оролцсон 29 хүний 22 нь төрөлхийн жолоо барих чадвар муутай байсан нь төрөлхийн чадвартай 7 хүнтэй харьцуулгад сурах эзэмших арга барил нь харьцангуй сул үр дүн харуулсан байна. 20. Германд Кока-Колоны сироп хангалтгүй байсан улмаас Фанта үүсжээ. Энэхүү ундаа 1940 онд Германд үүссэн байна. Томоохон гүрнүүд нацист Германы эсрэг худалдааны хориг тавьснаас үүдэж колон найруулах сироп гайлаар орж ирэхэ болжээ. Тиймээс Герман өөрийн улс оронд байгаа боломжтой бүтээгдэхүүнийг ашиглаж Фанта ундааг бүтээжээ. Түүний гол найрлагад алюминий гол болон шар сүү багтдаг байсан юм. Гэхдээ тухайн үеийн Фанта бидний мэдх Фантанаас тис өөр амттай байсан болов уу? Танд энэ бичлэг таалагдсан бол лайк дарж, манай Саг видео чанелыг сабскрайб хийж, шинэ бичлэгүүдийг цаг алдахгүй хүлээн аваарай.